Монгол Улсын Үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэгт Шүүх ерхий зөвлөс Улсын 대 төвхийн шүүгчдийг Улсын хурл танилцуулсанаар ерөөлөгч томилно гэж. Монгол Улсын Шүүхийн тухай хуулийн 35-р зүйлийн 35-ийг 1-р хэсэгт ерхий зөвлөл Улсын 대 төвхийн шүүгч нэр дэвшигчийг Улсын хурд танилцуулсанаар томилулах саналиг ерөөлөгчд хургулнэ гэж. Монгол Улсын Хурал議 Choibalsanны хурлын дэгийн тухай хуулийн 104-р зүйлийн 104-ийн 2-р хэсэгт нэр дэвшигчийг шүүх ерхий зөвлөлийн дараг хулцын байгалын хорооны хорооны болон нэгдсэн хуралдаанд танилцуулна гэж тус тус заасан. За үүний дагуу улсын дээд шүүхийн шүүгчийн иргэний хэргийн танхимын шүүгчийн сул орон тооны соншлцолтонд нэгдүгээрт ирмэлэгцэн нэр дэвшгч намсраан Батзорыг улсын хурлын нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Нэг, төвч намтар намсраан Батзорг нь 1975 онд Хинтэ аймгийн Цэнхэр мандал суман төрсэн. 48 настай эрэхтэн ам бүл тав 1992 онд Хинтэй аймгийн 1-р 10 жилдээ дунд сургууль 1993-аас 94 онд дотоодын цэргийн 805 дугаар ангид хоронд байлтагч 1995-аас 99 онд шихи хутг хуйлч зэн дэс сургууль эрэхцүүч бакалавр 2016-аас 2018 онд Монгол СИХ сургуулийн хуйлч сургууль хуйлзууханы магистрийн зэргийг тус тус хамгаалсан эрэхцүүч мэрэгжэлтэй Тэрээр 1992-ос 93 онд Хинтэ аймгийн Цэнхэр мандал сумын ерөнхий боловсролын сургуулийн багш, 1999-ос 2005 онд Багнуур дүүргийн шүүхийн хамгийн хилцээний төлөөлөгч, 2005-аас 2007 онд Улсын дээд шүүхэд танхимын тэргийн туслах, 2007-оос 2012 онд Орхон аймгийн сум дундгийн шүүхийн шүүгч 2012-оос 2013 онд Орхон аймгийн давзаалдах шатны шүүхийн шүүгч, 2013-оос 2015 онд нийслэлийн шүүх, нийслэлийн иргэний иргэний давзаалдах шатны шүүхийн 10 дахь шүүхийн шүүгч, 2015 оноос нийслэлийн иргэний давзаалдах шатны шүүхэн шүүгчээр ажиллаж байна. Нэр дэвшгч Батзоригн 2023 оны 10 сарын 2-ны өдрийн байдлаар төрийн албанд 26 жил шүүгчээр 16 жил 4 сар өнөөс давцаалдах шатны шүүхийн шүүгчээр 11 жил 7 сар ажиллаж байна. 2. Хууль засагын шалгуур хангасан байдал. Бат зөрг нь Монгол Улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 3-р хэсэг, Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 31-р зүйл заасан хяналтын шатны шүүхийн шүүгч тавих болзош дараах байдлаар хангаж байна. 1. Хууль зүйн дэд бодсоролттой байх. Нэр дэвшгч Батзориг нь 1995-аас 99 онд Ирхийн хотод хууль зүйн дээд сургуульд эхлүүч бакалавр, 2016-аас 2018 онд Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургууль хууль зүйн хааныг магистрийн зэрэг хамгаалсан. 2.35 наснаад хүрсэн Монгол Усын иргэн байх Нэр дэвшгч Батзориг нь 1975 оны 5 сарын 9-ны өдөр төрсэн, 48 настай Монгол Усын иргэн. 3 ирүүгийн хариуцлага хүлээж байгаагүй байх нэр төвшгч бат зөргөн гемтэрэг зөрчилт холбогдсон шалгагдаж байгаагүй тухай цагдаагийн ерөнхий газрын холбогд талбаны 2023 оны 5 дугаар сарын 2-ны өдрийн 13 дроп 1403 дугаар албан бичиг мөн ирүүгийн хариуцлага хүлээж байгаагүй тухай и Монгол цэгэмэн цахим мэдээллийн сангийн 2023 оны 4 дугаар сарын 24-ний өдрийн лавлагаар тус тус тодорхойлогдно. За дөрөв шүүгчд нэр төвшгчээр дэвших үед ялагдагчаар татагдаагүй байх. Бат зөрг нь шүүгч нэр дэвших үед ялагдагчаар татагдаагүй тухайн Монгол Улсын Ерөнхий прокурорын газрын 2023 оны 6 дугаар сарын 7-ны өдрийн 4 дроп 4959 дугаар албан бичгээр лавлагаа ирүүлсэн. 5. Шүүгчээр ажиллахад харшлах өвчнө сэтгэгцийн эмггүй болохыг тогтоосон. Ирэх бүхний эмллийн мэрэгсэн эмчиийн магалгаатай байх. Нэр дэвшгч Батзориг Ирүүл мэн сэтгцийн талар холбогдох Ирүүл мэндийн байгууллагын 2023 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн дүгнэлтээр ирүүл тэнцнээ гэж дүгнсэ. 6. Хуульч мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтөй байх нэр дэвшгч Батзориг нь хуульч мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх хүчин төгөлдөр зөвшөөрөлтөй Монголын хуульчдын холбооноос 2014 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн хуульч мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг 18 16 дугаартай гэрчилгээг шинжилэн олгсон. Нэр төвшөч чи хуульч мэрэгэрчлэгээ хүчинтэй тухаа Монголын хуульчдын холбооны 2023 оны 5 дугаар сарын 3-ны өдрийн 2-д 441-д албан бичгээр лавлага ирүүлсэн. 7. Шүүгчээр ажиллах мэдлэг чадвар ёс зүйтэй байх. Нэр төвшөч Батзогн хуульч мэдлэг чадрын шалгалтанд 53.3 оноо, мэрэгшил ёс зүйн зан төлөвийн шалгалтанд 26.53 оноо авч хяналтын шатны шүүхийн шүүгчийн сонгон шалруулалтанд тэнцсэн. 8. Мэрэгшлэр 10-остой жил ажилласан байх. Нэр дэвшгч Батзоригн шүүгчээр нийт 16 жил 4 сар 2007 оноос 2012 онд Орхон аймэгтх сум дундын шүүхийн шүүгч, 2012-2013 онд Орхон аймгийн давзаалдах шатны шүүхийн шүүгч, 2013-2015 онд Нийслень шүүх, Нийслень иргэний хэргийн давзаалдах шатны 10 дугаар шүүхийн шүүгч, 2015 оноос Нийслень иргэний хэргийн давзаалдах шатны шүүхийн шүүгчээр тус тус ажилласан туршлагатай. Юус сүүлийн 6 жилийн хугацаанд Улсын болон Улсын намын удирд תחалм тушаал эрхэлж байгаагүй байх нэр дэвшигч Батзориг нь Монгол Улсын ерөнхийлөгчийн 2015 оны 6-р сарын 30-ны өдрийн 111-р зэрэглэлээр нийслэл иргэний иргэний давцалт хэдний шүүхийн шүүгч алан тушаал томилогдож өнөөдрийг хүртэл ажиллаж байгаа тул сүүлийн 6 жилийн хугацаанд альва Улсын болон Улсын намын удирд תחалм тушаал эрхэлж байгаагүй гэж үзнэ. 10 Улсын дээд шүүхийн нийт шүүхийн 3.2-оос доошгүй шүүгч байх шалгуур Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 31-р зүеийн 31-ийн 6-ах хэсэгт улсын дээд шүүхийн нийт шүүгч 3.2-оос ний доошгүй нь энэ хуулийн 31-ийн 4-ийн 1-д заасан шүүгч байна гэж заасан. Одоогөр улсын дээд шүүхэд 23 шүүгч ажиллаж байгаагаас 16 шүүгч, 7 прокурор, өмгөөлөл, өмгөөлөгч, магтлан итгэмжлэгцэн хөдөл зүйн ихтээс сургуулийн багш бодуу бусад хуульчдын төлөөлөгч ажиллаж байна. Нэр дэвшигч Батзориг нь шүүгчээр 10-аас доошгүйжл ажилласан тул дээрх шаардлыг ханга За гурав сон шилралтуудад тэнцсэн байтал нэр төвш бат зөргөн Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 34 дугаар зүелийн 34-ыесдөх хэсэг шүүх ерхий зөүлийн 2020 оны 10 дугаар сарын 18-ны өдрийн 300 дугаар тогтоол заасны дагуу хүчинтэй байгаад 79.56 үнэлгээр 1-дүгürtт эремдлэгцсэнийг шүүх ерхий зөүлийн 2023 оны 6 сарын 14-ны өдрийн 173 дугаар тогтоолоор баталсан. Дөрөв шүүх ерхий зөүлийн санал Шүүх ерхэгий зүйлийн 2023 оны 6 дахь сарын 16-ны өдрийн 179 дахь тогтоолоор шийдвэрлсэний дагуу Монгол Улсын үндсэн хуулийн 51 дахь зүйлийн 2-р хэсэг Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 35 дахь зүйлийн 35-ийг 1-р хэсэгт заасныг баримтлан Монголын дээд шүүхийн шүүгчс сул орон төаны соншиншралтанд 1-р эвтэрмэлэгдсэн нэр дэвшигч Намсрын Батцүргийг Монголын дээд шүүхийн шүүгчээр томилох сандыг Монгол Усгийн хуралд танилцуулж байна. Баярлалаа.